Аливаа засгийн газар үйлчилгээний байгууллага. Энэ засгийн газар чухам яг ямар зүйлийг ард түмэндээ үйлчилж хийх гээд байгаа юм бэ? Өрнөөс гаргана, ажлын байр бий болгоно, тэтгэвэр нэмнэ гэсэн энэ олон амлалтуудаа биелүүлэхийн тулд ямар бүтцтэй байх вэ гэдгээ ярина. Дараа нь энэ зорилгод нийцүүлээд хэн хамгийн тохиромжтой вэ гэдгээ ярина. Тэгэхгүй юу хийх нь тодорхойгүй, ямар зохион байгуулалтаар яаж хийх нь тодорхойгүй, мөртлөө эц төгсгөлгүй л зүгээр л албан тушаалын хинээтнүүдийн уралдаан болно гэдэг бол энэ бол харамсалтай. Харамсалтай. Тэгэхээр ажлын байрныхаа зураглалыг юу хийх вэ гэдгээ тодорхойлж ийж сайд нар нь тодордог байх учиртай. Энийг нэгдүгээрт хэлмээр байна. Хоёрдугаарт хинч гарч ирсэн бай, ямар ч илб ид шидтэй гарч ирсэн бай, Монголын үрийг эхэлж дарна. Ажлын байр бий болгоно, тэтгэвэр нэмнэ, Монголыг мөнгөтэй болох хэрэгтэй, эдийн засгийг аварна. Тэхийн тулд оюут толгой, харамхтай орд, уул уурхайн баялгаасаа олигтойхон шиг ашигтай Монголд ашигтай болгоно гэдэг энэ засгийн ямар ч засгийн газрын энэ тэргүүний ажил. Тэгэхээр одоо монголчуудын маань хамгийн гол анхаарах зүйл гэвэл оюут толгойн гэрээг эргэж харах засгийн газар л бидний чухал байна. Энэ бол бидний хүчтэй барьж байгаа байр суурь.